Нэг хідэн зүйл тодруулъя. Яг нь тендерийн хууль дээр нэг одоо хүндрэлтэй байгаа юм бол тэр нэг цаг хугацааны асуудал байгаа. Зураг зурна 45 хоног зарлана, зургийнхаа дараа нь тендер зарлана 45 хоног. Ингээд нөгөө гол барилгын ажлын маань хийх хугацаа өнгөрчөөд идэг. Тэгвэл энэ хууль шиг одоо их хурлаар батлсан хөгжлийн төслийн жагсаалтанд багтсан бүх төслүүдийг одоо шууд гэрээ гэж ингэж болохгүй. Энэ бол одоо дэндүү нуглаа үссэн юм болно. Тэгээ ёстой нөгөө энэ төрийн албан хаагчдын дундаас чинь энэ улс төрчдөөс ч одоо янз бүрийн юмд холбогдох юм их болох байхгүй юм гэхээр. Тэгэхээр энийг бол арай өөрөөр хийх хэрэгтэй. Стратегийн ач холбогдолтой чухал үнэхээр зайлшгүй цаг хугацаа хожих шаардлагатай юм төслүүдийг их хурл төсөв батлахтай хамт баталчих хэрэгтэй. Нэг консенсийн төслүүд батлагдах шиг. За энэ төслүүдийг бол одоо шууд гэрээгээр хийнэ гэдгийг батлаад ингэж явахгүй бол болохгүй. Ийм байдлаар шийдэх юм бол эн чинь ёстой заварсан юм болно. За тэгэл одоо нөгөө албан тушаалаа ашигладаг шууд гэрээ хийдэг юм чинь бүр хавтгаарад ингэж явна. Энэ болохгүй. За цаг хугацааны хувьд энэ хоёрдугаарт ер нь энэ тендерийг шодрог зөв болох юм ерөөсөө стандарт байхгүй. Тэр сургуулийн, тэр цэцэрлэгийн, тэр барьж байгаа байшингийн стандарт ямар байх вэ гэдгэл тодорхой байх хэрэгтэй. Зарим гүшүүд ингэж нөгөө хамгийн хямд үнэтэй нь ялчаад байна гэдэг нь шүү дээ. Гэхдээ тэрийг л одоо цэгцлэх юм бол ерөөсөө стандарт. Одоо та бүхэн энэ барилгын салбарт одоо хамгийн дэвшилттэй орж ирсэн стандарт гэж үзэх юм бол Японы барьж өгсөн энэ хэдэн сургууль байгаа юм. Энийг л хуульчих хэрэгтэй шүү дээ. Одоо жишээл хулдаас нэг хэд хүүхдэд одоо ээлтэй байх ёстой, бодгоно гэхэд ийм стандартын үнэргүй байх ёстой гэдээ яг энэ шиг тодорхой байх ёстой юм аа. Тэгэд манад бол хамгийн хямд хулдаас нь хамгийн хямд бодгийг очоод авчна. А стандарт цаагаад өгчих юм бол тихгүй байхгүй. Тийм учраас тендерийн хуулийг шударга зүв болгоё гэх юм бол бүх салбар стандартаа нарийн болох ёстой. Тэрний дараа бол одоо чухал болно гэж. За харин тэр гүйцэтгэлийн баталгаа матлагаа гэдэг одоо цаг хугацаа алддаг банкнуудад сайхан хөөсөр болж ирсэн юм их хугацааг нь багасгаж байгаа нь бол энэ бол харин зөв баг. Бас нэг ийм төслөд байгаа маа. За Эрдэнэ төлөвлөр гэдэг юм уу улсын онц чухал объект одоо цахилгаан станц. Энийг тэр үнэтэй машин механизмуудыг бол үйлдвэрлэгчээс нь шууд авдаг ийм зохицуултыг хийж өгөхгүй бол болохгүй. Би одоо нэг жишээ хэлье. Эрдэнэт дээр 220-ын трансформаторыг хувийн хвшил нийлүүлсэн. Нөгөөтх нь доголдол гарсан. Дараа нь тэр компани тэрийгээ буцаад төлж чадахгүй болчихж байгаа байхгүй. Тэр үнэтэй хэдэн тэрбумын трансформаторыг. Тийм учраас бол яг ийм улсын чухал стратегийн одоо үйлдвэрийн газруудад бол үйлдвэрлэгчээс нь шууд худалдаж авах эрхийг нээж өгөх ёстой. Тэгжээж энэ станцууд чинь турбина солино, тэр одоо үнэтэй тоног төхөөрөмжүүдэд хийнэ. А хувийн хвшил хийж чадахгүй. Хувийн хвшил тэрийгэ буцаагаад баталгаа гаргаж санхүүгээр энийг дэмжиж чаддгүй. Энийг та нар яаж зохицуулъя гэж ингэж бодож байна гэдгийг одоо би бас асууя. Яагаад гэвэл тэр одоо хитгэн үйлдвэрлэгч үйлдвэрдэг үнэтэй тоног төхөөрөмжүүдийг бол тендер зарлж авна гэдэг бол утгагүй. Тийм учраас үйлдвэрлэгчдийн шууд одоо гэрээ байгуулж авдаг ийм залтыг оруулах чиглэлээр та нар одоо бас бодож төлөвлөсөн юм байна уу гэдгийг би одоо асууя. Тэгээд дараа нь тодруулъя. За болдын жоохон сайд харуулъя. За сая даваа сүрэн гүшүүн тэр цаг хугацаа алддаг гол шалтгааныг их зөв хэлжлээ. Гэхдээ тендерийн хуулийн дээр зураг төсөвгүй нэг зүйл орох ёсгүй юм байна. Хуулиар. Төсөв батлагдсанаас хойш зураг төсөв гэдэг зураг зурж хугацаа алдаж байна гэдэг юус байж болохгүй зүйл юм байна. За гэтэл яг төсөв батлагдахад бэлтгэл ажил хангагдаагүй зураг төсөвгүй ийм зүйлүүд орж ирдэг болдгоос болоод энэ хугацаа алдагддаг. Өөрөөр хэлбэл энэ төсөв батлагтаа хууль зөрчигдөж байна гэсэн үг. А тэр тийм учраас тэр зурган дээр бол юус хугацаа алдаж болохгүй. 11 сарын 15-нд төсөв батлагдаал тендер зарлагдах учиртай юм байна. Одоо байгаа хуулиар. За хэрвээ хуулиа сайн үзэх юм бол одоо энэ хоёрхан нүрэл нэмэлт өөрчлөлт байгаа л да. Тэнд шууд гэрээ хийдэг нэг үг өсөв байхгүй байна. За одоо бол шууд гэрээ хийдэг хуулийн зохицуулт боломжууд нь бол байгаа. Одоо байгаа хуулийн зохицуултуудаар үндэсний аюулгүй байдлын зөвлөлөрч явдаг болж байгаа. За мөн одоо хуулийн байгууллагуудаар явдаг ажлууд шууд гэрээгээр хийгдээд явдаг ийм зохицуулттай юм байна.
За энэ зохицуулт энэ нэмэлт өөрчлөлтөөр бол тэр шууд гэрээ хийж байгаа процесс болон тендерийн одоо яг үндсэн процесс хоёрын ерөнхийдөө бол дундуур гэсэн үг. Хамаагүй илүү нээлттэй. Сонирхож байгаа ямар ч тал одоо сонгон шалгуулалтанд оролцож болно. А харин түргэн шуурха хийх ийм зарчмыг нь одоо гэрээ хилцээ хийх гэрээ байгуулах ийм зарчим гэж одоо зарчим оруулж ирж байгаа юм аа. За харин тэр хурлаар тэр төсөл хөтөлбөрүүдийг батлах ёстой гэдэг тэ бол тантай 100% санал нийлж байна. За тэрийг ч гэсэн энэ хуулинд оруулсан байгаа. За энэ удаа батлагдсан одоо онцгой тулсан жигсаалт бол өнгөрсөн оны улсын хурлын 106 дугаар тогтоолоор батлагдсан шин сэргэлтийн бодлогын бүтээн байгуулалтуудын өрөөнд одоо хэрэгжих ёстой төслүүд байна. За эдгээр төслүүдээс бараг 60 төсөл нь бол одоо их усөр тодорхой болсон, ямар зарчмаар яаж явах нь бол тодорхой болсон ийм байгаа гэдгийг нэмж мэдээлж хэлье. За тэр стандарт идэвхтэй тантай санал нийлж байна. За гэхдээ мөн л одоо байгаа хуулин дээр энэ стандартыг маш нарийн зааж өгсөн байгаа. Гагцгүй хэрэгжих явцдаа л тавих тэр одоо барилгын хөгжлийн төвөөс, мэрэгжлийн хяналтын байгууллагаас авторын талаас нь одоо тавих тэр явцын хяналтуудыг л маш сайн чанаржуулах шаардлагатай байгаа гэж ингэж бодож байна. За тэр үйлдвэр болон бусад одоо ийм нарийн мэрэгжлийн ийм технологиуд ийм шаарддаг тэр одоо газрууд тэр одоо шууд гэрээ гэж байна. Үйлдвэрлэгчээс нь шууд одоо шууд худалдаж авах. За тийм зохицуултыг энэ нэмэлт өөрчлөлтөнд бол байхгүй. Энэ нэмэлт өөрчлөлт бол багахан залтууд байгаа. Харин шинжсэн найруулга дээр бол энэ талын залтуудыг бид нар судалж байгаа. Одоо тийм зохицуултууд бол хийх нь бас боломжтой гэж бодож байгаа. Өөрөөр хэл төрийн худалдаа авах нийтлэг тэр нийтлэг худалдаа авах жагсаалтанд оруулаад тэгээд тэрийг тэр одоо цонхонд оруулаад тэндээс шууд худалдаа авалтуудаа хийдэг. Бах ийм зарчмыг бол бас зохицуулт байж болно гэж ингэж харж байгаа. Тийм. За тэгээд шинжсэн найруулга дээр тодорхой саналуд гарахаар энэ асуудал яригдан үзье. За Цэрэнбэлийн даваасан хөшөнд тодруулж суй. За тэр 34 иштрих нэгийг бол янзлах хэрэгтэй тэгж хавтгаарулж одоо хилцээ хийж гэдэг чи одоо шууд гэрээгээр ингэж олгож болохгүй. Стандарт гэдгийг бас буруу ойлгоод байна. Би одоо мэдлгүй яах вэ? Боловсролын сургуулийн стандарт гэж юу гэдэг вэ гэдгийг би маш сайн мэднэ. Би хэлээд дээ шүү дээ. Тэр Японы тэр нэг манад барьж өгсөн 20-30 сургуулийн стандартыг хуульчаа гэж. Манад тийм сайн стандарт байдгүй байхгүй юу да? Тэнд чин бол ерөөсө будгаасаа ахуулаад, наажгаа обоноосаа ахуулаад шат бүгд ийм ийм стандартын тим байна гэж заацсан байдаг. Манад байдгүй байхгүй юу? Манад оботой байна, хулдаастай байна, шал модон шалтай байна гэж байдаг болохоос биш стандарт байдгүй маа. Тийм учраас бүх салбар өөрийнхөө стандартыг нарийн болох ёстой юм. Тэгжээж энэ үний чинь асуудал хямд гэдэг асуудал чинь шийдэгдэх байхгүй юу? Ерөнхийд дүн тавьчихж байгаа байхгүй юу? Модон шалтай байна, бялтаа байна гэд. Бялтаан дотор ч олон стандарт байгаа. Тийм учраас бид тэр стандартуудаа нарийн За санал байна. Стандартын асуудал ер нь энэ стандарт хэмжилтэн гол энэ бүх юм стандарт шүү дээ. Тэнийг л анхаарна. Евро стандартаас шилжих гэсэн энэ гэл экспорт энэ чинь бүгд стандарттай л бол. За мөнхөөгийн оюун ч юм гэж. Саяг давасан гүшүүний хэлдгээр энэ стандарт